За, чек 1 2 1 2 ингээд 1 2 1 2 явж гэнэ үү? 1 2. За, удаан уулзаагүй анх тамирын влогийг үзэж байгаа та бүхэнд яг энэ мөчийн цагийн мэндийг хүргэе. Ер нь яагаад удаан влог хийхгүй байсан бэ гэхлээр мэдээж нэг юм руу ингээд дайраад орсон. Тэгсэн чинь тэр нь одоо яг нэг миний үндсэн хийдэг ажилтай маань айгүйх одоо ингэж цагийн хувьд бол айгүйх давхцсан. Өөрөө видео хийдэг байж давхар ингээд видео өөрийнхөө одоо амьдралын хэв маягийг харуулах, видео хийх ингээд ирсэн чинь үндсэн ажил маань жоохон татагдаад эхэлсэн. Тэнгуут нь нэг хідэн видео хийчээд л тэгээд түр орхисон байсан л да. Тэгээд дундуур нь явж байгаад яг хуу ер нь миний хамгийн анхны влог дээр ч гэсэн та бүхэн санаж байгаа байх. Миний влог ямар утга учиртай, ямар төрлийн видеонууд явах вэ гэдгийг би хэлж байсан. Миний салбарт одоо миний хэрэгжилж байгаа техник, технологи тэгээд энэ хэрэгслүүд маань дандаа орчин үеийн айгүй тийм өндөр зэрэглэлийн гоё техникүүдийг хэрэглэх шаардлагатай, хэрэглүүл маш гоё, тэрнээсээ кайф авдаг ийм өөрөө салбар учраас энэ салбарын ямар нэгэн миний сонирхлыг үнэхээр татах хэрэглэхэд гоё тий. Тэгээд дээрэс нь бусдаас юугаар гоё онцлогтой юм. Тэгээд яг ийм төрлийн гоё ямар ч хамаагүй бүтээгдэхүүн байх юм бол би тэрийг бүр сонгож аваад зарим тохиолдолд байгууллагуудтай хамтраад тий ингээд танилцуулах тийм жижиг одоо болон гэх юм да миний tech review маань. Тэгээд энэ удаагийн влогийг их удаан хүлээсний дараа би tech review гэдэг яг энэ булангаараа эхлүүлж байна. Ингээд тухлан сууж таалан үзцгэнэ үү ингээд та бүхэнтэйгээ дахин студидээ иргэн уулзж байгаа анх тамир их баяртай байна. Фитнестэй холбогдолтой болоод би их удаж байна, их удаан хичээлж байна. Тэгээд энийг ер нь өөрийн хэв маяг болгохыг хичээж яваа. Бас 100% болсон ч гэж одоо хэлээд явах уу. Зарим үедээ тасалдаг, зарим үедээ үнэхээр гоё тэрнээсээ кайф авч явдаг, хичээдэг. Тэгээд явж явах хугацаанд одоо юу гэдгийг хоолыг за тэгээд нойр мөн дээрэс нь одоо яг бэлтгэл гэдэг энэ бүхнийг хослуулж хийж чадвал энэ бол одоо төгс нэг өсөнд амьдралын хэв маяг болно. Гэхдээ үүний хажуугаар өөрт тань одоо хэрэгтэй байгаа тэр эрдэс одоо нөгөө макро, микро одоо яг энэ хоол тэжээлийн бүх одоо энэ элементүүдийг чинь хийж байгаа зүйлд чинь тус болох айгүй олон төрлийн байна л да. Түүний нэг нь одоо яг өнөөдөр миний танилцуулах гэж байгаа нэг бүтээгдэхүүн байна. Энэ бол ухаалаг жин. Одоо бид нар одоо яг өөрсдөө жинэлдэг шүү дээ. Тэгээд энэ бол ухаалаг жин. Тэгээд энэ өөрөө айгүй онцлогтой юм жин байгаа. Ер нь гадуур яг айгүй олон төрлийн жингүүд ингээд бид нар интернетээр ухаад үзээд байгаа л байх. Гэхдээ энэ жин өөрөө хит хитэн давуу талтай. Тэгээд энэ давуу талууд нь миний сонирхлыг маш их татсан учраас тэгээд энэ жинг би өнөөдөр яг танилцуулах гэж байна. Тэгээд энэ жинг яагаад танилцуулж байгаа вэ гэхээр хамгийн чухал нь ухаалаг орчин үеийн гоё загвартай дизайнтай, айгүй олон төрлийн үйлдэлтэй, айгүй олон төрлийн өөрт тань хэрэгтэй байгаа тэр биеийн үзүүлэлтүүдийг гаргаж ирдэг. Тэгээд дээрэс нь монгол хэлтэй. Монгол хэл дээрээ бид нар яг энэ бүтээгдэхүүнийг нэгсэнд ажилуулад дандаа л гадаад хэл байдаг шүү дээ. Ингээл үзэнгүүд чинь усны хэмжээ, ясны хэмжээ дараараа зөндөөл байдаг. Гэхдээ энэ бол монгол хэл дээр тэгээд дээрэс нь хамгийн сүүлийн үеийн яг ийм гоё дизайнтай гэж би үнэхээр хэлнэ. Айгүй олон төрлийн биеийн жингүүдийг үзчихсэн. Та бүхэн миний одоо нөө Facebook дээр тавьсан зургаас үзсэн байх. Тэгээд гэхдээ угаасаа энийг гоё деталаар харуулсан заяа. Хайр цагнаас нь задлахаар дотор нь цэнэглэгч USB за өөрөө энэ бүтээгдэхүүн маань ингээд гарын авлага буюу яг ийм монгол гарын авлага нь байж байгаа. За ингээд энийг би танилцуулж эхлэе заяа. Fit Days гэдэг нэг өсөнд аппликейшнийг та гар утсан дээр татаж аавна. Энэ бол iOS буюу одоо Apple-ийн утастай бүх хэрэглэгч нар татаж авч болно App Store-оос. Мөн Android-ийн хэрэглэгч нар Play Store-оос шууд татаж авч болно. Нэр нь Fit Days. За тэгээд хайрцаган дээр ийм QR кодтой. Энэ ч вэ те. Энэ QR кодыг зүгээр шууд гар утасныхаа сканер дээр уншуулгууд энэ аппликейшн руу шууд ороод татаж авахд бэлэн гэсэн үг. Ингээд за татаад авлаа тий. За татаж авангууд эхлээд өөрөө ямар нэгэн байдлаар бүртгэлийг үүсгэн регистр хийнэ гэсэн үг шүү дээ. Бүртгэлээ хийлгээд. Гэхдээ энэ хамгийн чухал юм нь бүртгэлээ та зөв хийх ёстой. Өөрийнхөө насыг, төрсөн он сарыг, хүйсээ, за мөн бэлтгэлийн одоо яг бодит хэрэг хөдөлгөөнтэй 7 хоногт тэр хөдөлгөөнтэй байдаг гэдгээ сонгох юм байлээ.
бэлтгэлийн горим гэж байсан. Хэрвээ та бэлтгэл хийдэггүй бол заавал тэрийг нээх хэрэггүй. Мөн бэлтгэл хийдэг хүн байх юм бол тэрийг заавал итгэжүүлэх хэрэгтэй. Яа тэгвэл энгийн нэгэсэндээ бэлтгэл хийдэг хүнээс бэлтгэл хийдэггүй хүний бодисын солилцоо бол их өөр өдөг. За ингээд энэ аппликейшнийг суулгачлаа бүгдээрээ. Нас хүсээ оруулчлаа, регистр хийлгэчлээ, цэнгэлчлээ. Хамгийн чухал үйлдэл бол та энийг хавтгай тэгээд ийм овон товон биш цэвэр яг юм хавтгай шалан дээр тавиад ихэнхдээ галтгооны шалан дээр их зүгээр санагдсан. Эсвэл угаалгын өрөөндөө ч юм уу те. Тэгээд нүцгэн хөлөөрөө хөл ямар нэгэн байдлаар нойтон байх ёсгүй. Ус муснаас гараад дэрэн гიშгэж болохгүй. Яагаад гэвэл энэ бол яг цэвэр үзүүлэлт чинь гарахгүй. Тэгээд хамгийн зөв гарах үе бол та дөнгөж өглөөс сэрээд яг тэр үедээ зогсох юм бол хамгийн зөв үзүүлэлтүүд чинь гарнаа. Яагаад гэвэл хүний бодисын солилцоо яг дөнгөж сэрсэн хүнийх айгүй цэвэр гэж одоо манай хоол зөвлөлийн одоо миний одоо хоолны талаар их удаан суусан нэг манай багш маань зааж өгсөн. Ер нь үдээс хоош хүмүүс яг энэ жин дээр зогсох ямар нэгэн байдлаар энэ нөгөө химжилтийн багжуудыг хүний бодисын солилцоо маш эрчимтэй болцсон, их өөр болцсон, хоол унд маш сайн идсэн тийм үедээ хийх тусмаа л ямар нэгэн тийм жин дээр дандаа сайн гардаг. Яг жинхэнэ та өөрийнхөө жин тэгээ дээрэс нь тэр дотор үзүүлэлтүүдээ үзье гэж бодож ивэл дөнгөж үлэн илгэн дээр үзэж байгаарай гэж зөвлөе. За ингээд энэ аппликейшнийг суулгаснаар нэгдүгээрт жингээ үзнэ, тархалтын төвшнгөө үзнэ. За биеийн ус, уурга, биеийн тэнцвэр, биеийн жингийн индекс буюу BMI гэж товчилдог. Ингээд өөх тосгүй биеийн жин гэж байгаа. Цэвэр яг таны биенээс ч өөх тосыг аваа яачих юм бол яг ямар жинтэй байх вэ гэдэг нь бас гарна. Ингээд ясны жин гарна. Зүрхний цохилт. Бид нэр зүрхний цохилтыг тэгж их жингүүд дээр аваад байх боломж байдаггүй. Би тийм смарт жин одоо яг бүр мэрэгжлийн тийм газар л үзчихсэн болохоос ш. Ингээд зүгээр шууд ийм дэлгүүрт худалдаж авах боломжтой. Дээрээс нь зүрхнийхээ цохилтыг үзье гэх боломж байхгүй. Яг хөө сүүлийн үеийн одоо энэ нөгөө гар утаснуудад тэгээ дээрээс нь фитнесийн төхөөрөмжүүд дээр яг жим дээр нь байж идэг. Тэгээд нөгөө ийм цаг байдаг шүү дээ. Ийм смарт цагнууд. Энэ цагнууд бас зүрхний цохилтыг хэмждэг. Ингээд ясны булчингийн хэмжээ гэж байгаа. Цэвэр булчингийн хэмжээ гаргана. Мөн булчингийн масс. За ингээд биологийн чинь нас буюу биеийн нас. Ингээд дотор эрхтний өөх гэж байгаа. Энэ дотор эрхтний өөхийг манайхан гадар өөхтэйгөө бас айгуу сайн ялгаж салгаж ойлгоорой. Яагаад гэвэл гадар өөх гэдэг чинь танд зөвхөн харагдах өөх. Биеийн чинь одоо юм тарган байгаа тий. Дотор өөх гэдэг бол судсан дотор. Тэгээ дээрэс нь нөгөө нэг илэг бөөр өөхлөх. Энэ бол маш аюултай. Гадар өөх багтай, дотор өөх ихтэй хүмүүс айгүйх байдаг. Туранхаа мөртлөө дотор айгүйх өөхөлцөн. Тэгэхээр тэр бол бүр аюултай гэсэн үг. Яагаад гэвэл дотроо ингээд өөхлөд өгдөг. Тэгээд судасны хан нарийсаар байгаад гинт тэр нь одоо нөгөө юм харуулт маруулт аюултай юм байдэн шүү. За одоо нэг гэр бүлийг дунджаар 4-5 хүн байгаа гэж үзье л да. 2 хүүхэдтэй эхнэр нөхөр хоёр гэж үзэхэд хүсвэл зөвхөн аав нь өөрсдийнхөө одоо гэр бүлийн бүх нас хүүс жин өндөр тэднийг оруулаад нэг одоо яг утсан дээр нэг профайл үүсгээд нийтдээ 24 хүн хүртэлх яг ийм профайлыг нэг дор үүсгэх боломжтой гэсэн шүү. Ер нь цаашдаа хязгааргүй мөртлөө нэг хэрэглэгчдэр 24 одоо хүнийг нэг дор бүртгэх боломжтой гэхээр ойгооз анхааруулгууд байна. Би анхааруулгуудыг хэлээд өгчий. Жингийн ирмэгтэн зогсож болохгүй. За тэгээд дац хэтрүүлж болохгүй. Энэ маш чухал. Энэ жим маань өөрөө 180 кг-ийн даацтай. Доргиож битгий одоо энэ тэнд бас унгаагаарай. Ярин дөргих юм бол эн чинь өөрөө их мэдрэгчтэй учраас ямар нэгэн мэдрэгчүүд нь гимтэх магадлалтай. Гадаргууг нь та ямар нэгэн байдлаар шингэн зүйлээр ч юм уу ус мусаар арчиж болохгүй. Чигтэй цэвэрлэгээ гэж ярьдаг те. За энэ жирэмсэн эмэгтэйчүүд бас энэ дээр зогсож хянах хориотой гэж байна. Яагаад ер нь фитнесийн ийм жин ухаалаг жингүүдийг ашиглах ёстой вэ гэж хүмүүс ер нь одоо жингээ хасахын тулд яг гоо бүгд хүмүүс бичлээ зарим хүмүүс их буруу аргаар жингээ хасж байна. Таны одоо жинхэнэ булчин чинь яг үнэхээр яг байгаа мó муу байна уу? Таны биеийн чинь усны хэмжээ байна уу? Тохирох хэмжээндээ байна уу? Таны ясны одоо масс чинь яг зөв хэмжээндээ байна уу? Энэ болгоныг бүр айгүй нарийн үздэг. Тэгж вэж та зөв жингээ хасах ёстой. Фитнесийн багш нар ч гэсэн одоо орчин үеийн мундаг багш нар дандаа л хэлдэг. Одоо булчингаа хэр авч явж гин, булчингаа хэр хөгжүүлж гин. Өөх бол яг угаасаа хасахад бол ямар ч аргаар хамаагүй хасч болно шүү дээ. Хоолоо одоо сойдог, мойдог юу гэдгийг те. Буруу аргаар хасах юм бол маш хурдан хугацаанд жингийг хасч болно. Гэхдээ зөв жинг хасах, зөв галбиртай байх, эрүүл байх,
гэдэг талаас таны одоо мэдгүй байгаа тэр биед чинь байгаа хамгийн чухал хэсгүүдийг энэ жин нэг өсөндөө бүгднгийн гаргаж өгч чаднаа. Тэгээд дээрэс нь монгол хэлээр. За хамгийн чухал юм би хэлгээ мартах гэж байна. Энэ хаана зарагдаж байгаа вэ гэхлээр PC Mall-ын салбаруудаар зарагдаж байгаа. Тэгээд үнэн 130 хавцаа байсан баг шүү. 130. За ийм төрлийн жингүүдийн би үнийг судлаад үзлээ л дээ. Ер нь бол 70-аас $80 хавцаа байд юм байна. Гадаадад. Тэгэхээр ийм төрлийн одоо жингүүдийг үнэтэй ингэж харьцуулах. Тэгээ дээрэс нь монгол хэлтэй тэр жингүүдэд байдаг бүх юм яг энэ жин дээр байна. Тэгээд харахад хүртэл ийм гоё, тэгээд ийм жинг бол би харж байсангүй. Тийм учраас миний сонирхлыг маш их татсан. Ингээд энэ жинг би заавал ер нь бусдтайгаа хуваалцъя. Тэгээд та бүхэн ашиглаж үзээрэй. Хэрвээ ашиглаж үзсэн бол та заавал комментоор яг энэ видеоны доор бичээрэй. Гэхдээ тэр доор нь гэж би хэлэхгүй зүгээр боломжоор энэ бичлэгийг үзсний дараа энэ танд яаж нөлөөлсөн энэ болгоныга та комментоор заавал надад бичээрэй. Тэгээд үүнээс хойш бүр одоо өдөр болгон гэж би хэлэхгүй ч гэсэн ямар нэгэн байдлаар технологитой холбогдлолтой миний сонирхлыг татсан тий юу ч вэж болно. Гэхдээ ер нь бол би энэ болонгаа tech review гэж нэрлэж байгаа. Хүн болгон одоо энэ хэцүү үед бол гэрээс айл болох гарахгүй, эрүүл мэндэд анхаарч хөдөлгөөнд дасгалаа хийж, зөв хооллож, мөн цэвэрхэн маска зүүж өөрсдийгөө одоо хамгаалах, нөгөө айхтар коронавигаас ч хамгаалах арга барил шүү дээ. Арга зам гэдгийг бүгд мэдж байгаа. Ингээд бүгдээрээ дандаа ямар нэг юмны эерэг талыг олж харцгаагаарай. Өнөөдрийн tech review дээр би Fit Days ухаалаг жинг танилцууллаа. Дараагийн видеогоор дахин уулзлаа. Түр баяртай.